Авто аяллийн зөвлөгөө дугаар 6. Татлаг тасрах ёстой. Цасанд, шавранд, элсэнд суучсан байхад нөгөөд ахнар маань нэрээ татаад өгчдөг бол сайхнаа. Даан чандрал тэг шийдэхгүй штэ. Хүчтэйхэн тэрэгтэй залуус тавхиж ирээл, машин нэг чи ханцлаар хийчих юм бол тус биш, усал болно. Туслыг гэсэн үнээс ямар мөнгө нэхэлтэй биш. Суудлын седаны Купер байхгүй, том джипний урд тэнхлэг тэр чигээрээ мултраад гараад ирж байгаа бичлгүүд YouTube-ээр зөндөө бий. Туршлагагүй хүн анх машин татахдаа ихэвчлэн угс татдаг. Энэ нь хурд хүчээ буруу мэдэрч байна гэсэн үг. Хэрвээ гүн суусан хүнд машиныг буруу татах юм бол аль нэг машин нь эвдэрч таарна да. Энэ л эрсдлээ сэргийлээд мэрэгчлийн татлаг бүр өөр ингэсэн даацтай, тэмдэглэгээтэй байдаг. Татлаг тасарсан тугомдлгүйгээр үнтэй Куприйг ханц татхаас сэргийлсэндээ харин ч баярл. Тэр нэг зум би машинтайгаа явж байгаа татуусан. Зөвхөн араасаа татуулах боломжтой байсан. Тэгээд аварга том пикапар татуусан. Намунаас бол ямар ч асуудалгүй гарсан боловч нөө намайг чирээд байсан ир маань ягаад ч юм бэ зогсоог. Би нилийн тоормсолсон боловч нэмэргүй чирэгцээр л байла. Ямар ч хүчтэй нилийн хурдтай явж шүү. Нэг мэдсэн миний чиглэл хазаагаад тэр зүүн тишиг харин би баруун тишигээ яваад эхэллээ. Тэгсэн дундуур нэг том мод ороод ирлээ. За би ч модонд гинт татагдаад онхолтхон дээ гэж бодоол. Сэтгэл санааны үед өөрийгөө бэлдээл байжил. Тэгсэн ашгүй модонд туусан татлаг тасраад би аврагдсан. Нөгөө эр дээр очиод яаж ийна гэдээ асуудал. Шаврнаас чамаг найдвартай гарах нь зүгээд тэгээ тэр чигээрээ урагшаага зүтгэсэн штэ гэд. Хилжин. Үгүй нэрэ. Тэгж л анх даацтай, даацын дугаартай мэрэгжлийн татлаганд үнэхээр их баярлж хүлээ. Хэрвээ тэр тасраагүй бол машин бит хоёр л автаа 2-3 бол өнгөрөх байсан. Төгсгөлд нь хэлэхэд татлаг яагаад тод шарангтай байдаг юм хэв. Татлаг нь emergency kit буюу ослын үеийн бүтээгдэхүүн юм байна. Ослын үед ашиглах бүх зүйл тод өнгөтэй, цаанаа олон зүйлийг бодож тооцоолсон байдаг юм. Харин өнгөхгүй юм уу хар бараан татлаг байсан гэж бодъё. Тэгэхээр татлагыг хараагүй хин нэгэн түүнд тээгэлдэж унах, эсвэл хоёр жолоочд харагдахгүй байх зэрэг олон эрсдэл гаргах ийм боломжтой. Уул уурхайн техник хэрэгслүүд шарангтай байдаг нь ч үүнтэй холбоотой. Машин шавраас гаргах нь сонирхогчдын хийдэг ажил биш. Автоаяллийн зөвлөгөө дугаар 6. Татлаг тасрах ёстой.